Хашаагаа дүүрэн баагаад. Бараг бүх хүмүүс нь аймар ядаргаатай. За. Сайн байна уу? Сайн байна уу? Эрхсийг лагерт явуулах гэж байна. Лагер гэдэг юм оросоор. Зусланд явуулах гэж байна. Найрамдлын Тий. автобус тэндээс явдаг юм байна. Тэгээд хэдүүлээ нүү түгжээгээ тооцоод жоохон эртхэн ирсэн. Тэгээд ашгүй ирчлээ. Тэгээ энэ дотроос орж ирэхээс замдаа нэг ус уух ус мус авт юм уу гэм байж байна. Аа, энэ манай хаягжил жоохон өстой аймар байна. Үгүй яг хөө тэгээ номин агуулах гэхэд нэг л байдаг юм байна л та. Тэгээ номин агуулахын зүүн талаас нь тэгэл явж байна. Тэгэл зарим хүмүүс нь болохоор шинэ Даргонд байдаг. Тэрний хажууд байдаг гэдээ ирэхээр. Тэгэхээр шинэ Даргон яг биш л байгаад байна л та. Тий. Тэгээд Найрамдал зуслан. Найрамдал зусланд хүүхдээ шинжилгээ өгж нөгөө их нялхас мялхас дээр шинжилгээ өгдөг юм байна заяа. Тэгээ их нялхас дээр шинжилгээ өгөөд өгөх гэж байгаа гэвэл их нялхас чинь аймар том штэ. Хаяг нь зүгээр их нялхас дээр шинжилгээ авдаг гэж байгаа байхгүй юу? Их нялхас дээр биш, тэр чинь юу байсан штэ. Үгүй биш ч яах вэ? Их нялхсын эмэгтэйчүүдийн эмэгтэйчүүдийн поликлиник. Тэр нь болохоор хойд талаасаа зурагтаараа ордог юм байлээ. Та дараа нь ингээд хүүхд хүүхдээ Найрамдал руу яваад шинжилгээ гэж ивэл зурагт талаас ордог. Зүүн хойд талаас нь ордог. Эмэгтэйчүүдийн поликлиник гэдэг газар очиж шинжилгээ өгөх юм байлээ шүү. Тэр чинь бас хайх гэж муу юм болж байгаа юм чи. Тий, тэгээд нэг давхарт нь 15 мянга тушаагаад хоёр давхарт нь гараад очирлаа. Тэгээ шинжилгээ өгөөгүй тэгээ ордог юм байлээ шүү. Энэ цүнхэнд нь нэг жоохон кэш хийсэн. Тэгээ бүх кэшаа, бүх мөнгөө нэг газар хийж болохгүй. Манай биднийг л авчлаа явж байхдаа аймар хулгайтай байсан. Тэгэл бид нар тэгэл бараг бэлэн мөнгө байнга аваал яваал л яж идэг байсан. Тэгээ бэлэн мөнгө нь өсрөө хөөрхөн хэдэмдээ максимум 5 5000 төгрөг лээсэн дөө. Тийм үү, нэг 10 10 мянга зангатай л явдаг байсан. Йоо, аймар бага мөнгөтэй л явдаг байсан. Өө, онгоогоогүй нисэс гэж байна. Нисээс онгойно. Оо. За, усгүй л За, миний усгүй л яв дөө. Тэгээ анх удаага төсөл мөсөл явах гэж байгаа. Зөндөө үглээл явуулж энэ дээр. Тий. Нарны цоо түрхээрээ ягараа тэ ягараа гэл. Юм манда хямтаагаараа магаараа гэл. За тэгэл одоо өөрөө сурдаг яах та. Тийм аа. Харин аймар гоё байсан. Бага байхад ер нь тэгэл дурсамж ингээл зуслан дээр л байдаг. Уг нь яасан? Аа, манай ээж, хадам ээж эд нар юу руу Гокинцлээ явдаг байсан. Тэгээ Улаанбаатараас Гокинцлээ явдаг байсан. Тэгээд бас Гокинцлээ явуулчих гэсэн чинь энэний өмнөх ээлжээр нь Гокинцлангаас бөөн асуудал гараад яасан бэлээ. Ээлж cancel. Тий. Хоолны орлого болсон байлээ. Цусан суулган болгоч гэлөө. Аймар эрүүл ахуйн шаардлага хангаагүй юм болсон юм шиг байлээ. Тэгээд бөөн том юм болсон. Тэгээд тэр хэсэг ашгүй хотын Найрамдал руу явуулахаар болсон. Тэгээд хотын Найрамдлын билет нь тэгээд ашгүй олдцсон. Тийм. Хүүхдүүд гэхдээ айгүй өндөр юм аа. Манай хүүхэд жоохон намхандуулаа. Тэгээ нас нь том юм уу гэхлээр ойролцоо юм. Лочооч. Тэгээд юу насан дээрээ заасан автобусаа гэж штэ. За үнс за. Тийм, за үнсээ үнсээ. Үнсүүлэх юм, үнсүүлэх юм уу? За. Их олон хүүхдүүд нь хичээгээ. Ихсээ уцааж юу ч гэсэн шалгах screen time-ыг хараадах. Ажиллаж байна уу? Тэгээ ээжийн утсыг тэмдэглэсэн юм уу? Эмээнийхээ утсыг тэмдэглээ. Ээжийнхээ утсыг мэдэх үү? Ээжийнхээ дугаарыг мэдэх үү? Ээж тэрний дугаараа. Тийм. Тэгээ зөвхөн английн дугаар юм байна. Зөвхөн английн дугаараа. Английн дугаар биш шүү. Энэ монголын дугаарыг аваарай. Манай унчхан явчлаа шүү. Нас масаа хараад л явчлах шиг байна. Үнсэлэхгүй л яваад. Тийм. За одоо тэгээ 0 мойл орох морох хүмүүнд бичиг мичгээ үзүүлэх одоо тэгээ зогсоол. Баг багаар одоо өөрийнхөө юм Аа, өгч юм. зохицуулаад. Нэг багшд өгчлөө. Олон улсын ээлж гэсэн хөрхий гадаад хүүхд байгаа юм уу? Гадаадууд нь өөр юм манас ингэж ирдэг юм болов уу? Тэр өөр өөр автобус руу орох гэж байгаа. Анх удаага ирж байгаа хүүхдүүд ээж аав нь ингээд явах нь хүлээгээд байна. Тэгээд. Холон явцсан хүүхдүүдийн ээж аав бол ингээд тоохгүй л шиг байна. Ирж буулгачаал яваад өгч байгаа шиг байна. Тэгэл энэ чи ингээд нөгөө нэг эрхэс ингээд анх удаага би даж суламслаа явах гэж байгаа шүү дээ. Тэгэнгүүт ингээд бид хоёр ингээд бараг ингээд чемодан минь оруулаад өгчмөр санагдаад байгаа байхгүй юу. Тэгэнгүүт ингээд яг тэрнтэй адилхан ээж аав нар нь орж ирж болохгүй л гэдэг зарим ээж аав нар нь тоохгүй тэгэл чемодан чирээл очиод бүгд нь оруулж суулгаж өгчихгүй л. Нэг ингээд тэгээд ийм нэг хүүхдэн том болоод ингээд бие даах мэдрэмж нь ингээд айгу хэцүү, юу гэж хэлэх юм. Ээж аавд нь ч гэсэн хэцүү. Тий. Ээж аав нь өөртөө бие даах гэдэг байгаа байхгүй юу тийм. Хүүхдээ биеэн даалгах гэх тэгвэл тэр бол ууцнаа цаашаа орж болохгүй гэнгүүт л. Тэгэл одоо ингээд хүүхдүүд баг баг нас насанд нь таарсан стрессийг өгөөл тэгэл түлхүүрээ хаядагсан ч уу, цуслан тэгэл 7 хоног шамирдагсан ч уу. Угаасаа л том болвол бүү стрессэнд орохоос хойш тэгээд хүүхдүүдээ нэг аймар хамгаалаад яах вэ тий. Тэгээд түлхүүрээ хаядагсан ч уу, юу гэдیں۔ Тэгээд ингэж ингээд бие баг багаар нь даалгаж л байсан дээр авах гэж бид хоёр боддог. Тэгээд одоо тэгээд яаж хөгөлчөөд ирэх юм байгаа мэдэхгүй. Санаа зовж л байна. Тэгээд одоо яа хийх вэ? Тэгээд одоо зуслан явж байгаа юм чи одоо. Тий одоо. Тэгээд өөр хүүхдүүдтэй. Тэгэл тэгээд энэ дотроос ээжгаар аавгаар гэж багш нар. Тэгэл ээж. Саяхан л өөрсдөө зуслан явж исэн. Хоёлаа нэг цуг явж ирсэн тий. Тий. Саяхан гэсэн чинь нөгөө чинь 10 хэдэн жилийн өмнө ээж тийм үү. Одоо хүүхдээ найзуудаараа явах гоё байсан шүү. Тэгээ Эрдэнэтэд явдаг гэсэн болохоор бас дотно өөрсдөө явчихдаг гэсэн тий. Эхэндээ бол нэг хоёр хүрдэг байсан. Би л ингээл дээдлийн доотлын айлын найз нартайгаа тэгэл идрээ чемоданаа чирээл. Тий, идрээ удам удамтай тэгэл шууд ингээл юм чирээл тэгэл очиод ягаал явчихдаг гэсэн. One week later. За нөгөөтг чинь эрхэсийг авах гээд ирцээ. Түгжирч магадгүй гэж жоох эрт ирчлээ. Энд нэг 20-од минут хүлээж байна. Өглөө энэ чинээс 9:30 гэж гараад тэгээд Найрамдал хэдэн минут явд юм дээ 20 30 минут яваад тэгээ очиж хүүхдүүдээ буулгаад тэгээ суулгаад тэгээ буцаад наашаа ирээд гэхээр нэг нийтдээ нэг цаг гарan маран болд юм уу. Тэгэхээр нэг 10 30 40 мөч гэл ирэх байх. Одоо нэг 10 10 мара болж байна. Дахиад нэг 20 30 минут хүлээж ивэл ирчин биз. Тэг юу ч мэдэхгүй хүүхдээ наана байж гэж жийснээс өөрөө ирээ хүлээж исэн дээр л. Тэгээд ямар хуу царайцтай ирж байгаа. Дунд нь нэг эргэж очих гэж оролдсон. Тэгээд уулзвалаагүй одоо тэг 7 хоног. Тэг сайхан амарч байгаа л ирсэн байх. Хүүхдэд бужигнаад. Тэг өчигдөр орой унтах гээд байжсэн чинь гэнэт залгаж байна. Яваа гэсэн чинь. Сайхан амраарай гэнэ. Өмнөх хэд хоногт нэг ч тэгээгүй байж за маргааш гэр лүүгээ харина гэж бодсон юм аа хайшин нөгөөдөг чинь гэнэт үе. Ээж нэг жоохон nice байхгүй бол болохгүй гэж бодсон юм уу өчигдөр гэнэт жоохон сайхан амраарай гэж залгаж малгаад шүү дээ. За. Одоо нэг бичиж байгаа юу лээ ирж байгаа бичлэгийг нэг хийнэ дээ. Манай хүүхдүүд аа нэ. Оргил бүлэг гэсэн. Тэгээд оргил гэсэн нэртэй автобус нь харагдахгүй байх юм. За юу энэ да? Энэ юм өгсөн. За энэ юу юм? 5000 гэсэн үг. Чам мөнгө байгаа юм уу? Одоо нэг 50 500 байгаа. Энийхэн мөнгө өгсөн юм уу? Өгсөн. Аа за. Юу байна да? Амралт нь гоё. Зүгээрээсэн. Тэгээрээсэн. За. Аав нь гарын үсэг зураатах. За, туслан ямар байна? Нэг минутын интервью өгч. Зүгээр байсан. Зүгээр байсан. Нөгөө өрийгөө хэлээддэг нь ямар байсан? Өрөө. Тийм бид нар оргил яасан яасан гэлээ. Бидний дүр галтай бүхэд бүжиж чадaltaй бид бол оргил. Зөө. Бүлэг нь гоё, зуслан гоё байсан уу? Хоол нь гоё байсан уу? Багш нь ямар байсан? Эрэгтэй эмэгтэй хоёр багш байна уу? Багш нар нааштай байна уу? Муухай байна уу? Яаж байна? Зүгээр байсан. Тэгээ дараа нөгөө хүмүүс нөгөө тэний юмнууд хийгээд уурлуулсан. Багш нь уурлуулад байна. За. Хүүхдүүд нь ямар байна? Хүүхдүүдтэйгээ найзууд болсон уу? Бараг бүх хүмүүс нь аймар ядаргаатай. Ядаргаатай байсан, анаа юм байсан уу? Тэгээ яаж нэг хоёр найзтай болоогүй юу? Нэг харин тийм нэг зөвхөн хоёр найзтай. За хоёр найзтай л байсан. Яг чи нөгөө бүх. Яг чи бүх секунд го мо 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 тэнэг минэг саажил маажил ингэж үгнүүд дандаа Тийм үгнүүд лээ тийм үү. Зөө. За тэгээ overall бол гоё юу? Overall Агаар магаар салхи малхи багш нар хоол програм нэ. 4 out of 10. За 10-аас 4. За тэгээ их үедээ амьдрал одоо тэгэл 10-аас 10 байна гэж байх л та. Survive хийгээл явна даа. За за баярлалаа, баяртай. Юу хийх? Ингэж чинь. Өөр гараа өгөхгүй. Гараа өгөхгүй. Хөөе, бүжиглээч та хоёр хөөе. Бүжиглэхээ мартаад байна шүү дээ. Гар мараа хөдөлгөөч ээ. За. За. Хай. Я мундаг. За, юу хийсэн гинэ? Имэд үйлчилж байгаа юм аа. Бармен болж байгаа юм уу? Бармен гэдэг чинь архи хийдэг минийх үү? Тэгээ яах вэ? Кофе хийгээд өгцтэй. Кофегийн чанстай ингээд тавг мавга барин нар шиг. Сүү бэлдсэн ингэж хийгээд энийг хэлнэ. Тэгээ сүү бэлдээд та кофендээ сүү хийлгүүлэхүүгээ хийн их юм бол ингээ хийж өгөө холж өгөх юм байна. За, би сүү хийлгүүл идэх үү? Алла, гар нь яаж байсан гинэ, ардаа байсан ингээ байж тий. За, сүү хийлгүүл. За, тэгээ сүү хийлгүүлнэ гинэ. Өөх эмээ нусан туршаа гаргасан чинь намайг сюрприз гарч шүү дээ. За, сүүтэй кофе. За. За. Бариста бармен юм үстэй. За. Баярлалаа. Хай, юм. За. Та кофе гоовно. Баярлалаа. Манай хүүхдийн кофе. Ээж усан туршиж гараад ирсэн болохоор. Тий. За. За. Ингээ юм бол. Толгойгоо ширээн зохих гэж байна. Нөгөө толгой зохихгүй гэж ингэж. Аа, гэхдээ толгой зохихгүй гэж. Янз бүрийн ямар болсон байх шүү. За. Юм бол хийсэн юм шиг байна. Юм бол хийгээгүй. Тийм бол хийгээгүй юу? Хийхгүй. Аа, за. Тийм балтай, Сүүтэй. сүүтэй, эндээ вареньтай. Нөгөө варень чи нөгөө fancy гэсэн чи. Уг нөгөө кофений гоё аяга тэнд байгаа шүү дээ. Гоё юугаа чимгэлж өгч байгаа. Next time тий. Next time. Нэшэр бармен чамд гоё кофений аяга зааж өгнө ш. Зааж өг тэнд дотор. Аа. Ийм fancy аяга байгаа. Окей. За, шинэ тэнэлсэн шүү дээ. Тэнд байсан. Аа, харин яг ингэ солил хийчихгүй юу. За, хөөрхөн бармен байна. Баярлалаа. Залуу байсан байхгүй юу те. Тий. Одоо ингээд ийм залуугаар сууж ийнэ та нар төсөөлдөө. Тэмүүлэнд өгсөн шүүгчдийн үнэлгээг сонсъё. Хоёр, хоёр, хоёр гэж бодоол те. Гэрээсээ чемодан хувцсаа дэлдээл эхнэр дээр очил. За, би нэг 2 3 хоног ер нь ирэхгүй байх шүү. Бид хэдийг Бат руу явцаа агуур манай хашаанд. Үхрнүүд ороод найрласан байсан. Хашаагаа дүүрэн баагаад. Тэгээ хамгийн харамсалтай нь мод шөргөөч шөргөөх юу гэдэг билээ. Өрхөн моднууд хуглаад бодоо олгоочээ. Хашаагаар дүүр энийг хатахаар нь л эргүүлье да. Гат түлэх юм гэсэн. Мөргөө зогсоод байна хараа. Оо орё л гин энэ хаалгаар л ороод байгаа юм чи нөгөө бүр мөргөх нөө яраа. Сулсан бай. Хашаа машаа ороод будаа болгоцсон байх юм. Гадуур мадуур баад л та чи. Хэдүүл орсон юм? Тэр мод иддэг нь яаж байгаа юм бэ? Өөй. Сонсож байна уу? Та нар энэ толгойлогч юм. Өө чи наашаа хар та хүн чамтай яриад байна хөөе. Өвлийч болох чи наашаа хар чи. Хэдүүл орсон юм? Нөгөөдөө зугтчихдаг гинэ. Тэр бөөнөр орсон юм уу цаашаа хараа. Аль хэн? Эднэр юм уу? Өө нөгөө хэд нь яваад өглөө. Мэ молоо. Мэ. Оо. Мэ. Аа, одоо чи ээжигээ очиод бич. Ээжигээ очиод бич. Аа. Ай, за нааш. Буруу. Аа үгүй зөв. Ой. Ээж нь энд байна. Hello. Үнси. Яг л энэ дарахгүй. Дарахгүй байна уу? Чи өөрийгөө харах юм уу? Энэ хараа машин дээр. Хамаагүй. Өөрөө байр байраа сонгосон шүү та. Оо. Ямар тавчиж. Маа гарга. Яа. Аль нэг үү? Оо энэ нэг юм. За. Эргээд. Оо гараа. Оо 4 2. 4 3. 4 4. Эй чо оо амтдаг хөглөөгүй юу? Аа. Энэ архидээс тоог байна. Би ч гэсэн адилхан хэсэг авч шít. Сони. Яна хада. За. Оо энэ өстой гоё архид байна юу? Тий. Я байж. 15, 16. 18. Эй, 11 мадаж. 11 10. Аа, орчлоо. Байраа зэлээ. Тав таваараа хоёр гурван газар хуваагдаад тоглолцсон. Та хөзөрсөн юм уу? Хөзөрсөн. Ее. Имээ даалгавар гэртээ орхисон. За асуу. Миний мад. Хөзөр юу юм? Хөзөр гэл. Би авах юм уу? Ой, байж. Болох юм уу? Чи сольж байгаа үстэй. Оо би сольж болно шүү дээ. Чи орж байгаа юм уу? Орж байгаа шүү дээ. Орсон. Би солино шүү дээ. За халуун гар. Энэ миний мод шүү. Хэд орж байгаа юм? Гурвуулаа. Би Улангийн өмнөөс тоглож байгаа. Миний өмнөөс тоглож байгаа. Бундан биш дээ. Та гурав юм уу те? Хүй. Хүй. А имээд. Аа, за, имээд байна. Йой. Яг баярлах гэж. Арай гэж л яс. Хэн гэдтэй явж байна. Хоёулаа 9. За халууны ажил уу? Чука 8 12. Эмээ 12. 13. Халиун хийцэн тий. Би яац юм шатсан юм уу? Мод ирэхгүй. Юу ич? Ус уугаад та. Ямарчаа. Бассейнд ингээд ус ингээд удаад ногоорсон байгаа байхгүй юу? Тэнгууд би нөгөө холормын жоохон хийчихвэл яад ингэж яагаад байгаа. Анх ингээд нөгөө бассейнд чинь хөгждөг юм байлээ шүү дээ, ингээд бактери явцдаг болохоор. Тэгээд холормын хийгээд тэгээд арьсны өвчин яхаа болчихдог юм байлээ. Эвдүүлсэн бассейнаа хураах гэж. Тэгэхэд маргааш л эдрийг бүтэн гацаж дуусахаар нь эргүүлье да. Энэ нэг гацаж байна. Тэр бол нойтон байна. Агаарууд ярьж байгаа. Би тэгэд яарч байна. Эхлэнгийн сэлэлт болох гээд. Төв замдсаа зам дээр машинаа тавьж болохгүй. Холхон шиг машинаа тавьчихсан. 9-өөс илнэ гэсэн одоо 8:56 7 болж байгаа шиг. Гүйцэж байна. Тэгэхээр бүкс битсээр л яваа. Хүүх энэ комплекс руу орж ирээгүй гоё юм чи. Дээшээ. Тэгэхээр нэг дээшээ үздэг үстэй. Биш, бид нар үзэх гэж байгаа шүү дээ. За ямар ч гэсэн эхлээг байна. Халиг байна. За өглөөний мэнд сэтгэлээ. Яаж байгаа юм? Газар дээрээс нь зэргийн өнөрөө. Эхлээ уралдах гээд. Гэ ярьцсан түрүү. Хальт ярьсан. Тэр цэцэн арай. За. Тэмцээний үзэх гээд бид нар 9-өөс хоцорчих вий гээд. Яг 9-д орж ирлээ. Арай эхлэх байна ашгүй дээ. 50 суугаад. Тийм чи 4 4 0 Бага байхад хүүхдүүд энийг ингээд тойрж гүйдэг байсан. Энэ чи тэр нь өнцгийн тал нь чи дөрвөн талын 4 10. Бассейныг шинэчлээд өндөр юу болгосон. Нэг 50 Хамаагүй өндөр болгосон. Гоё шинэ болгосон байлаа. Аюу гоё болчихсон. Тэр дээд талаас нь хөлөөрөө доод талаас нь толгоогоор ордог байж лээ. За нээлтийн ажиллагаанд болцгоож байна. Энэ шүүгч нар юм шиг байна. Alpha Swimming Club гэнэ. Мөн шиг харагдаж байгаа чинь. За манай хүн Шилдээсэн чинь. Өмнөх хүүхдүүд нь болохоор минут хэдээр байв. За манай хүн чинь нэгдүгээр зам уу? Нэгдүгээр зам дээр. За араар даллалтын зөрөлд явж байна 8-аас 11 нас. Улаанбаатарын нийт Яагаад оройтч вэ? Яна. Амар очих шүү. Оо, тэр гурван замын хүүхдүүд амар. Яагаад түрүүлээд өрөөр дарлаж вэ? Нэг хоёр гурав яна манай. Манай секунд 58. 58. Хүүх, эхний хүүхд 40 секундээр орсон юм шүү дээ. Эхний хүүхд угаасаа амар сэс сэлэг хүүхд байна уу? Ингээ сэлэлт их гоё мапангүй спорт те. Яг тэдэн секундээр орсон гээл. Манай мө бокс жудо модо ч орсон ороогүй тооцсон тооцоогүй. Тэр шүүгчийн яана яасан яасан ингээ яриа өөрөө ихтэй. Энийг спорт биш хичээллэл яриа өөрөө хийгддэггүй спорт хичээллэл. Хэдэн төрлийн баг клуб орж байгаа гэсэн бэ? Хэдэн клуб байгаа гэсэн бэ? 19 клуб хотоос ирж орж Эрдэнэтийн юур мотогоо орж байгаа гэж. Хүүхдүүд лаг нэг Усайн Болт молт шиг нөгөө нэг Майкл Фелпс эднэр шиг нөгөө юу комбинезон эднэр өмсцгөөцөн. Лаг байж нүүдэнд арц марц банан манан идэл ер нь улсын аварга болохоор бас тэгэл улсын аварга л байна да. Хүүхдүүд тэгээд байгаа юм шүү дээ. Тэгээд яг худлаж аваад ээж аав нөхцгөөг л байна. Инхлэнгийн хувийн хэмжээ бол 48 юм биш үү? Аа, тэгсэн чинь Тэгсэн чинь сая 50 хэд дээр орвоо. Цаа чин гараагаа сонсохгүй нэлээд хоцорж орлоо. Өө 37 үжээ дууссан. 40 нийт. Одоо энэ хүүхд яваагүй л байна. Бусдын секунд нь явчих. Аа, одоо 50 50 дээр нэгдүгээр хүүхд. 52 54 52 54 58.